Энх хангалын гишүүн одоогоос 8 жилийн өмнө ирсэн бид нэр тэр ахуулуудын аманд орцоотой гэж хэлж ирсэн. Энэ хүн нэр тэр энэ гур маа нэр тэр гуруудаа нэр тэр гараад ирлээ. За энэ мөрийн хөдөлгөөр бид нэр ястад нэг ханьныхаа бичвэр дээрээ за энэ мөрийн хөдөлгөөр яадгад болдоо энэ малчтыг хэлбэл одоо залуунаас юу гайгүй наснд нь гаргана гэж за харж суйтаа гэж бодож байсан энэ маань мөрөөдлөө билүүлсэн би ч хөдөлгөөртэй гарсан. Ингээд одоо цаа нэгтлээ маш их баярлалаа. Гишүүдээс энэ камгын гишүү одоо манай бас аруулгийн огсралгаралтай юм болохоор бас орон нутгаа төлөөлж хэлж байгаад маш их бас баярлж байна. Одоо ингээ харж байгаа чинь 50-аад настай нүүрэндээ ямар ч үрчлээс уугаагүй сайхан залуучууд маань өнөөдөр тэтгэлт гацсан би тэтгэр авах гэж зогсож байна гэх чинь бид нар ч одоо би ч гэсэн уулын гайгүй залуугандаа тэтгэлт гарсан гисэн чинь атархмаар бас байдаг шүү. Энэ бүхэн маань эдгээр хүмүүсийн маань бас ач уян шүү гэж хэлэх байна.